Үйлчлүүлэгчийн танд арьсны бүх асуудлыг шийдэх аюулгүй, эрсдэл багатай цогц шийдэл. Орчин үеийн гоо сайхны анагаах ухаанд аюулгүй байдал, нотолгоонд суурилсан технологи урт хугацааны үр дүн нь эмчилгээний үндсэн шалгуур болж байна. Тэгвэл бид гоо сайхны эмнэлэг болон салонуудад зориулан микронидлинг суурьтай аппарат болон бүтээгдэхүүн үйлчилгээний цогц шийдлийг санал болгож байна. Эдгээр бүтээгдэхүүн технологи нь дараах арьсны асуудлуудад дангаар болон хавсарсан эмчилгээ хэлбэрээр ашиглагддаг. Батга, батганы дараах сорви, арьсны баланс алдагдалт, томорсон нүх хичээл, арьсны уян хатан чанар алдагдал, мөчлөө, насжилтын өөрчлөлт, арьсны өнгөний жигд бус байдал, гиперпигментац, хуурай шил, барьер сулрал, архаг улайлт, эмзэгшилт, арьсны ерөнхий чанар нэгтшил сайжруулах, дааврын болон үрэвсэл, нарны хэт ягаан туяанаас үүдсэн сэвх нүсүүг арилгана. Манайх танд шилдэг технологийн шийдэл, найдвартай бүтээгдэхүүн үйлчилгээгээр өөрийн хэрэглэгчиддээ сэтгэл ханамжтай, айдасгүй, өвдөлтгүй үйлчилгээ үзүүлэх нүүр бардам үйлчилгээний стандартыг таны салонд санал болгох гэж байна. Бүтээгдэхүүний талаар 2026 оны 4-р сарын 16, 17-ны өдрүүдэд Солонгос улсын CL Medisys компани мэргэжилтнүүд Монголд урилгаар ирж мэргэжил нэгтнүүд та бүхэндээ семинар зохион байгуулах гэж байна. Та видеоны доор байрлах утсаар дэлгэрэнгүй мэдээлэл аваарай.